Сайн байцгаана уу? Өнөөдрийн тэрхэн байгаа хулгаараа Их Ван хэмээх Их Монгол улсын 6 дугаар хаан Хувлын талаар ярина. Чингис хааны отгон хүү Тулуй, Хирээдийн Жаха хаан Бөөгийн охин Сорхтын Бихи хоёрын 2 дугаар хүү Хувлаа 1215 оны 9 дугаар сарын 23-нд Монгол нутагт мөнгөлжээ. Монголын Их хаадын түүхэнд алдар суугаараа Чингис хааны дараа орох хаан бол түүний ач хүү Хувлаа билээ. Хувлын бага насны талаарх мэдээ Том хомс ажээ. Харин түүний эдэр залуу насны талаар ариун их мэдээлэл байдаг. Хувлаа эцэг Тулуу Их хааны 4-р хүүн бөгөөд хамгийн их аяндаа хийсэн хүн байлаа. Түүнийг амьд ахуд нь Их ноён хиймийн өргөмжлөлтөг байсан. Тулуу Их ноён Сартуул, Тангууд улс, Алтан улсыг дайлаар мордохыг хайнд гарамгаа гайваа байгуулсан. 1232 онд Тулуу нас нөгчөд Хувлаа 17 настай байлаа. 1251 онд Тулуу ноёны Ахмад хүү Мөнхийг хаан дүрмжилжээ. Ийхүү Тулуун өгсөнд хаан ширээ шилжснээр хожим нь Хувлаа хаан ширээ залмжлах боломжийг нээж өгсөн байна. Сорхтон Бихи хатан Хувлаа эрдэм намд анхаарч Толоочин гэдэг уугар багшаар Монгол бичиг заалгасан байна. Өгөөдөө хаан амьд ахуда 1236 онд түүнд Хөөбэй мужид 30,000 айлүрх тасдаж захируулсан байна. Хувлаад гүнзгий сургаалаас илүү буддын шашин илүү нөлөөлсөн юм аа. Монголчууд өөрийн шашин суртлыг бусдад тулгуудгүй байсан бөгөөд Хятадын Санчоо буюу Бомбин гүнзгий буддын гурван сургаал эрх тэгш орсоор байсан. Загалмаа шашин чөлөөтэй нэвтэрч байсан Хятадын түүхэндх хугацаанд өвн байгаагүй билээ. Мөнх хаан Хувлаад өмнөд Хятад орныг захируулж Сэрэг ба төрийн хэрэг явдлыг ерөнхийдлэн захируулжээ. Мөнх хаан өрөд ба дорн зүгт их аян дайныг өрнүүлсэн байна. Өрн зүгийн их аян дайныг дүү хүлээгээр өдөртүүлсэн бол дорн зүгийн их аян дайныг дүү Хувлаад даалгасан байна. Хувлаа 1252 оны 7-р сард Мөнх хааны зарлигаар Юнан дахь Дайлийн улсыг даалгаар мөрдсөн байна. Дайлийн улс нь одоогийн Бирм улс, Тайланд улс, Лаос улсын газар нутгийг Их Монгол улсын бүрэлдэхүүнд оруулжээ. 1253 онд Хувлаа өдөртсөн их зэрэг Лентиод хүрсэн байна. Тэндээсээ их зэрэг хөдлөж 9 сард Дайлийн улсыг эзэлсэн байна. Хувлын гаяу зүтгэлийг Мөнх хаан сайшааж Гунжао, Ичао, Хожао, Минжаогийн газар нутгийг хувь эзэмшил болгон өгснөөр түүний эзэмшил нутаг эрх мэдл нэн өндөр болжээ. Хувлын хот зогслоож өөртөө вангийн шилтгэн байруулжээ. Хөрөн мөнгө нь ариун их болсоор байлаа. Гэтэл ариг бүх тэргүүтэй Монголын язгууртнуудын зарим нь Хувлын хувийн эзэмшил томорч эрх мэдэл байр суурь нэмгэсэнд дургуцах болжээ. Үүний улмаас Мөнх хаан Дүү Хувлааг сэжиглэн түүний хүчрэгчээс болгоомжлох бодлого явуулж байлаа. Хувлаа Мөнх хааны итгэлийг олж авахын тулд өөрийн ихнэр Чаби буюу Чимбай хатныг өөрийнхөө Чингимийн хамтаар Хар хорин хот руу илгээжээ. Хувлаа өөрийн биеэр Мөнх хааныг Их Тэрэст гэдэг газар байхад нь очиж Их хаанд бараалхаж уулзаж үл ойлголцол хардлах сэтгэлгийг арилгах чаджээ. Мөнх хаан Сүн улсыг дайлаар мордож яваад 1259 оны намрын тэргүүн сарын харагчин гахаа өдөр Мөнх хаан Дэвшэн ууланд тэнгэр талжээ. Судрын чуулганы мэдээгээр Хувлаа өмнөд Хятадын Хуанхан мөрний хөвөнд ирээд байхдаа Мөнх хааныг нас орсон мэдээг анх сонсчээ. Юун улсын судрын мэдээгээр Хувлаа 1260 оны 5-р сарын 9-нд Кайфинд хуралдаа хуралдуулж Их Монгол улсын хаанаар өргөмжлөгчээ. Хувлаа өөргөө Их Монгол улсын хаанаар өргөмжснөөс хэдэн хоногийн дараа 1260 оны 5-р сарын 12-нд Хар хорин хотын баруунта их хуралдаагаар ариг бүх хаан ширээнд дүрмэлснөөр Их Монгол улс нэгэн зэрэг хоёр хаантай болжээ. Нэг тэнгэрт хоёр нар мандахгүйтэй адил Хувлаа ариг бүх хоёр засаглын эрх мэдлээ цэрийн хүчээр шийдвэрлэхэд хүрчээ. 1260 оноос 1264 он хүртэл 4 жилийн хугацаанд Хувлаа ариг бүх хоёр хоорондоо тэмцэлтэн байлдаж 1264 оны 7-р сард ариг бүх хааны цэргийн хүч барагдаж арга буюу шадар сайд төшөвдийн хантаар Шандуу хотыг зорин очиж ах Хувлаад бууж өгчээ. Хувлаа дүү ариг бүхийг уучлж өршөөл үзүүлсэн байна. Их Монгол улсын хаадын үйлчлэл Чингис өгөөдөө Мөнх ариг бүх Хувлаа гэхэн зүв билээ. 1256 онд Мөнх хааны зарлигаар Хувлаа Капин хотыг цогцлон байгуулах ажлыг эхлүүлсэн байна. Энэ нь одоогийн бүгд найрамд Хятад ард улсын Өвөр Монголын Шилийн гол аймгийн Шулуунхөх хошууны нутагт орсноо. 1264 оноос хойш Кайпин хотын нэрийг халж
Шандуу буюу Дээд Нийслэл гих болсон. Шандуу хотын нэрийн учир нь хотын хажуугаар урсах Шанд голын нэрээс үүсэлтэй. Их Монгол улсын улс төрийн төв нийслэл Харан Хором хот байлаа. Гэтэл 1260 онд Ховлын өөрийн байгуулсан Кайпин хотод хаан ширээн сууснаар Их Монгол улсын улс төрийн төв Хар Хором хотоос Кайпин буюу Шандуу Дээд Нийслэл хотод улмаар 1272 оноос Дайдё буюу Их Нийслэл одоогийн Бээжин хотод шилжин төвлөрсөн байна. 1272 оны 2-р сард Ховлын хааны зарлигаар шинээр байгуулсан хотыг Их Нийслэл Дайдё буюу хаан болгос хэмээн нэрлэжээ. Ховлын хааны зарлигаар хаан болгос хотын бүтээн байгуулалт 1268 онд хотын бүтээн байгуулалт бүрэн дууссан байна. Хаан болгос хот 1270 оны тооллогоор 147,590 өрх 413,500 хүн ам оршин суудаг байлаа. Ховлын хаан зуны дэлгэр цагт Шандуу хотод өвлөн Дайдё хотод өвлжиж хоёр нийслэл улс төрийн төвийг шилжүүлсэн байна. Улсын нийслэл нь Хар Хором хотоос Шандуу Дайдё хотод шилжсэн төвлөрчээ. Үүнийг судлаачид олон янзаар тайлбарладаг. Зарим судлаачид улсын нийслэлийг шилжүүлсэн дэмжих хандлагатай байдаг бол зарим нь буруудах хандлагатай байдаг. Яаж ч тайлбарлаж болохгүй бодит байдал нь Ихван улсын үед Уугул Монгол орон Хар Хором хот нь давааны арын мууж хэмээн нэрлэгдэж нийгэм эдийн засаг соёлын хөгжлөөрөө хятадын бусад мууж орнуудтай харьцуулахад хоцронгуй болжээ. Хар Хором хот нь өгөөдийн үед мөнх Ариг бүх хааны үед цэцэглэн хөгжиж байсан бөгөөд Ховлын үед улс төрийн төв байгаагүйг баримт харуулдаг. Гэхдээ Ховлын хааны нийслэл Кайпин буюу Шандуу хот байрлах нутаг дэвсгэр нь эртнээс нүүдэлчдийн нутаг дэвсгэр байсан. Ховлын хаан Хүү Номгоныг томилон Хар Хором хотыг захируулсан байна. 1271 онд Ховлын Их Монгол гэсэн нэрийг орчуулж Даа Юан буюу Их Үндэс Их Эхлэл гэх нэрийг өгчээ. Ховлын хаан Корео буюу Солонгос улсыг дагаар оруулжээ. Чингис хаан өгөөдөө хааны үед Солонгос улсыг эргэшээлтэд оруулахаар 40 орчим жил оролцсон боловч төдөөлийн амжилт олоогүй лээ. 1218 онд Чингис хаан 1231-1233 онд Солонгос улс руу цэрэг илгээж ихээхэн газар нутгийг эзлэн авсан боловч Солонгос улсын ван арга зэл гарган зүгтаад тэнгис гаталж их газраас зүүн тийш орших Канхва аралд бүгсэн байна. Харин Гүйг Мөнх хааны үед Солонгос улсаас алд барихаар болсон байна. 1247-оос 1258 оны хүртэл нийт 4 удаа цэрэг дайлаар мордож 14 хотыг эзэлсэн байна. 1259 онд Солонгос улсад төрийн эргэлт гарч Чихо овогтны засаглалыг түлхэн унасан Кожаван угсаа заламжлагч Чөнийг томлон илгээж Хувлын хаантай уулзсан байна. Хувлын хаан Чөнийг Солонгос улсын вангаар өргөмжилж цэргээр хамгаалуулан улс нь хөргөжээ. 1263 оноос хойш Солонгос улс Юан улсад 6 төрлийн алб үүргийг гүйцэтгэхэр болсон байна. Үүнд дан жилгээх, цэргээр туслах, амуу будаа тээвэрлэх, өртөө байгуулах, хүн амын тооллого явуулах, дарагч суулгах, мөн Юан улсын хааны ордон язгууртнуудын шилтгэнд татвар шивгчийн эмс охтыг нийлүүлэх тусгай үүргийг гүйцэтгэхэр болсон байна. Ховлын хааны өмнөд сүм улс Японыг дайлах аян дайны бодлого төлөвлөгөөнд Солонгос улс чухал байр суурийг эзэлж байлаа. Дайны төвшөс газар нь Солонгос улс байлаа. Ялангуяа далайд замчлах, чиглэлийг тодорхойлох, арга тактикийг боловсруулах, усан онгоц үйлдвэрлэх, усан зэрэг бэлтгэх гол үүрэг гүйцэтгэжээ. Үүний дараа Ховлын хаан Өмнөд Сүм улсыг байлдан эзэхэр болжээ. Ховлын хаан Өмнөд Сүм улсыг байлдан эзэж, дундад оронд ноёрхлоо бүрэн тогтооход оршиж байлаа. 1256 оноос Мөнх хаан Өмнөд Сүм улсыг дайлаар мордож, Ховлыг зүүн замын цэргийн захирагчаар томилж, Өмнөд Сүм улсын цэргийг удаа дараа буцаахж, олон газар орныг эзлэн авч, хоёр улсын хил хязгаарыг хөх мөрнөөр тогтоосон байна. 1259 онд Мөнх хааны гинтийн үхэл дараагийн хаан ширээний төлөөх тэмцэл Ховлаа дүү Ариг Бүхтөгөө тэмцэлдэж, Өмнөд Сүм улс руу дайрах томоохон байлдаа хийхэс зайлсхийж байлаа. 1264 онд Ховлаа дүү Ариг Бүхийг буулган авч, өөрийн албан ёсны хаан хүлэн зөвшөөрсөний дараа Өмнөд Сүм улс руу хийх байлдааны ажиллагаагаа үргэлжлүүлсэн юм аа. 1267 онд Ховлаа Өмнөд Сүм улсыг дайлах шин дайныг эхлүүлжээ. Юуны өмнө хөх мөрний өмнөд хөвөөнд орших Синян хот руу дайрлаа. 1268 онд Синян Пинчен хот нь хэрэн цайз Батбих бөгөөд хотын хэрмийг тойрон татсан усан хамгаалагчдын гүн цэргийн хоол хүнсний нөөц ариун их байсан бөгөөд хотыг хамгаалах сахиул жанжин зэргүүд ам хайргуу тулдаж байсан тул эзлэн авахд хялбар бус байлаа.
1268-аас 1273 оны хүртэл 6 жил хотыг бүслэн байлджээ. 1273 оны хавар Ёмасын зэрэг усан хангамжийн системийг тасаж, чөдөр өнөөс хотон буугаар өдөр шөнөгүй галдаж Пинчен хотыг эзэлсэн байна. Синьян Пинчен хотыг байлдан эзэснээр өмнөд сун улсын халахвч үгүй болсон байна. Өмнөд сун улсыг дайлах аян дайнд баян жанжин гол өөр гүйцэтгэсэн. 1274 оны 6-р сард Хувлын хааны зарлигаар баян жанжин их зэргээ өдөртөн сүн улсын гүн рүү дайлаар мордсон байна. Баян жанжин их зэргээ хоёр замд хуваажээ. Баруун замын цэргийг Аажу жанжин удирдаж, зүүн замын цэргийг Борохуун жанжин удирдаж, баян жанжин өөрөө ерөнхий удирдлагаар хангаж байлаа. 1274 оны 7-р сард өмнөд сүн улсын Дүүзүүн хаан нас баржээ. Түүний хаан сүрэнд 4 настай хүү Жаошиан буюу Гүнзүүн хаан өргөжлөгчээ. Гэвч төрийн бодит эрхийг Жаошидао гэж атгаж байлаа. 1275 онд Жаошидао 13 түмэн шилдэг цэргийг цуглуулж 2500 байлдааны онгоц бэлтгэж Ихэон улсын цэргийг ухтам байлджээ. Мөрөн дундуур урсах хүлэг онгоцнууд ойртон ирэхэд баян жанжины цэргүүд мөрний хоёр талаас их буугаар будаж явган морт цэргүүд хоёр талаас нь бүссэн цогсонд Жаошидао сандарч их цэргээ хаян Луган Хермес Янжаауд зүхтэн очижээ. Жаошидао их цэргээ хаяа зүхтэн уцраас түүний тушаалаас нь огсруулж хороолсон байна. Үүний дараа Ихэон улсын цэрэг Янжао, Жанжин, Уусу, Чанжао, Сихажао, Гуандэ зэрэг олон хотыг байлдан эзэлсэн байна. 1276 оны хавар Сүн улсын 6 настай хаан Жансан эмэг их Сиаугтай хатны хамтаар улсын тамга бөөжөх бичгийн хамт Баян Жанжинд хүрэлцэн ирсэн байна. Баян Жанжин Сүн улсын бяцхан хааныг эмэг ихийн хамт Шандуу хот руу Хувлын хаан руу илгээсэн байна. Хувлын хаан хүлээн авч хааны цолыг бууруулан Ингуагун хэмээх цолоор өргөмжилжээ. 1279 оны хүртэл Баян Жанжин Сүн улсын үлдэгдэл хүчийг цохин төвшдгсэн байна. 1267-оос 1279 оны хооронд Хувлын хаан Өмнөд Сүн улсыг эзлэх дайныг амжилттай зохион байгуулж байлдан эзэлсэн бөгөөд дундад оронд бүрэн ойрхлоо тогтоож чаджээ. Хувлын хаан Япон улсыг дайлаар морсон. Хувлын хааны дорн зүгт хийсэн томоохон аян дайны нэг бол Япон улс руу хийсэн аян дан байсан юм аа. Дайны үндсэн зорилго нь Япон улсыг Корея буюу Солонгос улсын нэгэн адил Хараат улс болгож Японы төлөөний муж байгуулан захирах явдал байлаа. Хувлын хааны өөр нэг том амбиц нь Япон улсын байршил газар зүй орон зайг ашиглан дэлхийг гэрсэн далайн торгоны зам байгуулах зорилготой байсан. Хувлын хаан 1266-аас 1284 оны хооронд Япон улсад 9 удаа элч томлон илгээсэн байна. Элч нарын авч явсан бичгийн үндсэн агуулга нь ойролцоо Ихван улсын сүх хүчийг илэрхийлж Япон улсыг сүрдүүлж нөгөө талаас айдуу зөөлөн өнг аясаар Япон улсыг дагаар орохыг ятгаж байлаа. Тухайн үед Японы хааны орд нь ямар ч хурц чадалгүй бэлэг тэмдэг төдий байжээ. Засаглалын бодит эрхийг Камакура төвдөө цэргийн засаглалтаа Бакупугийн гарт төвлөрч байлаа. Бакупугийн дотроос Шёгуны шадар туслах Хожио Токумуны гэгч хамгийн нөлөө бүхий цэргийн эрхтэн байлаа. Японы хааны ордныхан Хувлын хаанд хариу загт илгээсэн байна. Үүнд Урд манай улс хятад улстай найрсаг харилцаатай байсан. Монгол улс гэж өмнөд сонсоогүй юм байна. Гэтэл танаа улсын захидлаас үзэхэд найрамдалт харилцаа тогтоохыг хатуу шаардаж цэрэг хөдөлгөгч болох юм гэсэн үнэхээр жирийн биш байна. Манай улс Аматерасу Омикагаас өнөөдрийн эзэн хааны хүртэл бурхны ивэлд багтаж улс орон үүссэн цагаас хойш харь улсын харьяалд орж байсангүй. Бид зэвсэг барин байлдахыг үл хүснэ. Танаа улс үүнийг сайтар нэгтэлж үзнэ үү? Гэсэн хариу зөгтөл илгээжээ. 1274 оны 3-р сарын 13-нд Хувлын хаан Япон улсыг дайлаар мордох зарлиг буулгасан байна. Синдүүгийн удирдсан Монгол хятад нийлсэн 15,000 цэрэг Ким Баган нарын удирдсан Солонгос улсын 8,000 цэрэг Усан онгоцны Сэлүрт цэрэг нийлсэн 30,000 орчим цэрэг 900 хөлгийн онгоцоор Солонгос улсын Хапугоос Японыг дайлаар мордохоор хөдөлсөн байна. Ёон улсын цэрэг 1274 оны 10-р сарын 5-нд Японы Цушира аралд хүрч Сасура Комодагийн чиглэлээр давшжээ. Цушимаг авсны дараа 10-р сарын 14-нд Ики арлыг довтолжээ. Тэндээс 10-р сарын 16-17-нд Хиратао, Ноко, Такашима орчмыг 10-р сарын 19-нд Хаказагигаас Имицугийн чиглэлд довтолж 10-р сарын 20-нд довтолтгоо амжилттай дууссан байна. Энэхүү цахилгаантай хэрхэн болж өнгөрсөн талаар Японы сурвалж бишгүүдэд маш тодорхой тэмдэглэн үлджээ. Юан улсын зэрэг манай зэргүүдээс гайхалтай Ирчтэй нум сумтай, хорт сум, дарь зэрэг нь Японы цэргүүдэд байхгүй шин зэвсэглэл хэрэгжилж байлаа.
цам бөмбөрийн тохиогоор юаны хамгийн их хүнтэй хэсэг нь 500 цөөн хүнтэй 50 хүнтэй зохион байгуулалт нь орчин үеийн манахны нэг нэгээр байлд харагд тагтагтай харьцуулахад зөөрчлөх бажээ. Япон цэргүүдийн ном сум дайсныг оноч хөрөхгүй байхад монголчуудын ном сум богн мөртлөө бидний зүгт дэлбэг тусч байлаа. Дэлбэрдэг буу нь хохирол учруулахаас гадна цэргүүдийг цочон сандаргаж тэргүүн шугамыг замбруугүй болгоход илүү нөлөөтэй байлаа хэмээн үлдээжээ. Энэхүү дайнд Япон цэргүүд ялагдаж маш ихээр цочирдсан байна. Япончууд Кюшугийн ойролцох хэрэгэн хамгаалтын зүгт ухарч Ихэвэн улсын цэрэг Акатагийн булан дахь онгоц руугаа буцсан байна. Гэтэл далайн хүчтэй шуурга дэгдэж далайн эрэг дээрх байсан хэдэн зуун хөлөг онгоц сүрчээ. Сурвалжид Ихэвэн улсын 13,500 цэрэг нэг шөнийн дотор өгчээ. Үлдсэн Ихэвэн улсын жанжид цэргээ татаж их нутгийн зүг буцсан байна. 1275-аас 1280 онд Хувлай хаан дахин Япон руу илчилгээсэн байна. Ихэвэн улсад дагаар орохыг дахин сануулжээ. 1280 онд Хувлай хааны илгээсэн илчиг Япончууд цаасан хороожээ. Хувлай хаан ихэд хилэгнэж Япон улсыг дахин дайлах аян дайны бэлтгэл ажлыг эхлүүлжээ. Хувлай хааны дайны бэлтгэл өмнөх аян дайнаас хэд дахин илүү байлаа. 1281 оны 2-р сард Японыг дайлахаар мордох олон жанжид Хувлай хаантай уулзч салах ёс хийсэн байна. Хувлай хааны энэ флот нь хүн төрөлхтөн түүхэн хамгийн том усан флот байсан гэж хэлж болно. Хувлай хаан Японыг байлдан эзлэх иргэшээлтэд оруулна гэдэгтээ итгэл төгс байжээ. Ихван улсын нутгаас 100 мянган зэрэг 3,500 ус онгоц илгээсэн бол Корея буюу Солонгос улсаас 40 мянган зэрэг 900 ус онгоц нийт 140 мянган зэрэг 4,400 ус онгоцоор Япон улсыг дайлаар мордсон байна. 1281 оны 5-р сарын 3-нд Японыг дайлах зэрэг хөдөлжээ. 1274 оны монголчуудын тоглооноос хойш Япон улс дайны бэлтгэлийг сайтар хангасан байлаа. Юан улсын зэрэг дотолч буух боломжтой иргэн хамгаалалт чулуун хэрмийг барьсан бөгөөд энэхүү чулуун хэрм нь 2 метр өндөр 3 метр өргөнтэй бөгөөд 5 жилийн турш барьж чаджээ. Юан улсын Синдоу Хончоачо нарын удирдсан цэрэг 5-р сарын 26-нд Икеэд хүрчээ. 6-р сарын ихэр Нагатод хүрсэн боловч Япончууд чулуун хэрм барьсан учраас давж чадаагүй байна. 6-р сарын 6-нд Шикашимаг довтлсан байна. Энэ үед өмнөд сүм улсаас хөдөлсөн баруун замын цэрэг 6-р сарын сүүлчээр Хиродод хүрч 7-р сарын ихэр зүүн замын цэрэгтээ хүч авсрахаар хүрч ирсэн байна. Анхны төлөвлөгөөнөөс 1 сар гарах хугацаагаар хоцоржээ. Ихэвэн улсын нэгдсэн хүч 7-р сарын 27-нд Такао арлыг эзэлсэн байна. Их хүчин цогцсон Японы цэрэг ухарчээ. Үүний дараа Ихэвэн улс цэргээ засахаар Хакатаой хогт хоёр талаасаа нийлэхэр бэлтгэж байх яг тэр үед 7-р сарын 30-ны шөнө Камаказа буюу шүн хүчтэй шуурга дэгдэж Ихэвэн улсын усан флот эрэгт хүчтэй цогтдож бүрэн сүйтсэн байна. Сурвалжид Ихэвэн улсын 4,400 орчим ус онгоцсноос 3 хүлэг онгоц нутагтаа буцаж иржээ. Далайн хүчтэй шуурганаас амьд гарсан ус онгоцны жанжид дарагч нар санал хуваагдж оргон зүгтжээ. Үүнээс харахад далайн шуурганаас гадна цэргийн нэгдсэн удирдлага тун сул байлаа. 1281 оны Хувлай хааны Японыг дайлах аян дайн 2-р удаагаа амжилтгүй боллоо. Энэ их сүрлийг сонссон Хувлай хааны бие муудаж тулын өвчин ихээр хүндэрсэн байна. 1282 оноос Хувлай хаан Японыг дахин дайлахаар бэлтгсэн боловч шадар сайд төшөмтийн дургуцэл болон 1287 оны Наян ноёны бослого зэргээр шалтгаалan Японыг дайлах аян дайн дахин хэрэгжээгүй билээ. Судар бичигч Сувлай хааны 9 хатад нь ихээр тэмдэглэн үлджээ. Тэгүүлэн хат нь Хувлай хааны анхны хатан бөгөөд залуудаа эндэж нас оржээ. Хоёр дахь хат нь Чаби буюу Чимба хат нь улс төрийн нарийн мэдрэмжтэй сайн зөвлөгч байсан бөгөөд хятадын торгоны урлагийн шин төвшөнд гаргасан мэдрэмжтэй хувц зохион бүтээгч хатан байлаа. Баг хатад болох Хүрөгчин, Намбуй, Дөрөвчин, Хушижин, Баяожин, Асуужин гэх хатад ихээр тэмдэглэн үлджээ. Хувлай хааны 6 гүнж тэмдэглэн үлдсэн байна. Гүнжнэрийн нэр нь Юро, Улуужин, Чалуун, Өлзий, Нангиажин, Хутуулжин гэх гүнжнаар тэмдэглэн үлджээ. Хувлай хааны хүүгүүд Дорж, Чингэм, Мангала, Номгон, Хөхөчи, Хуйдай, Айчи, Агрукчи, Хөхчү, Тогоон, Хутлуг Төмөр, Тэмүүчи гэх 13 хүн ихэр тэмдэглэн үлдсэн байна. Хувлай хааны хайртай зөвлөгч Хонгород аймгийн хатан Чаби буюу Чимба 1285 онд Хунтайж Чингэм 1286 онд ойр орхин нас баржээ. Сэтгэл санаагаар унсан Хувлай хааны тулуун өвчин өндөрч жин нэхэр нэмэгдсэн байна. Хувлай хааны бие өдрөөс өдөрт доройтож 1294 оны 2-р сарын 18-нд 79 настатай
тал төгссөн байна. Хувлын хааны дэргэд 17 жил амьдарсан Марко Поло их хааны дүр төрхийг өвлжээ. Тэрээр өндөрч биш, намханч биш, дунд зэргийн нуруутай, бие биелдар сайхан, махлаг дүүрэн, чирэг сайхан ирээжээ. Нүүр царайн туяарын гэрэлтгэн сарнаан адил, нүд нь ухаалаг агаад мойлхаар хамран тэгш болоод өндөр болно хэмээн тэмдэглэн үлдсэн байна. Хувлын өөргөө өхөн өгтлээ хятадын бүрэн эзэлсэн Монголын хаан гэж боддог байсан ч үнэн хэрэгтээ түүхийн урт хугацааны өндөрлөгөөс харахад тэрээр хятадын түүхэнд нэг бус удаа тохиолдож байсан хятадын хятад биш хаан байлаа.